Ерөнхий эвент зөвлөгч Grand Marshal Luxury Villas Эрхэт Монгол Group. Балад кавдорын таам болсон чи улмаар хүртэх ёстой юм а хүртэн гэвч сүн сэтгэлээр санаа чинь хитрхийн нэвтсэн тул шийд өгөхөдөл чадахгүй чи нэр төр туйлаас дуртай гэвч чи гар хуруугаа бузарлахгүй байж байгаад өргөмжлөгдөж нүгэлгүйгээр нүгэл хийх санаатай Тогломонд чи булхаа хийхгүй боловч Лувраар олсон хочлыг авахаас буцахгүй. Чи нүгэл хилэнцийн дайсан учраас тэнэгэлзэж байгаа юм биш. Харин өөрийн гараар нүгэл хийхээс айсандаа тэгж байгаа юм. Бошо. Алив. Алив найшрээч. Бошо хурж ир. Бошо харьж ир. Би хоёр чихэнд чинь эр зэрэгтэй бай. Эр зэрэгтэй бай. Эр зэрэгтэй бай гэж тасралтгүйгээр бүрээдэж баг заяа тавлангаар чамд оногцсон энэ алтан сэнтигээс чамайг загалсан садыг хэлэрээ нуран. Ханы хэрмийн шагавар дээрээс үйд нэрсэн дункан ирж яваг зөгнөж Хоолын сүсэн хон хэрэг гуаглаа. Хүнөлийн үл үзэгдэг шидтэн над дээр иртвэ. Хар санааны шулуунууд надад шүглэцхэ. Ой-ой. Яна. Миний
үсгэх хүнийг өхүүлж харгас бүхнийг хамаг битмэн нэвчүүл. Цусыг минь төгрүүлж өрөвт сэтгэлийн зам мөрийг хааж амьдралын дуу хоолой аимшигч юм хийхэр шийдсэн зэргийг мохо хоргүй болго. Алё. Алё. Алё нааш. Хүнөлийн үл үзэгдэх шийдтэн над дээр иртгүй. Миний хөхийг сүүний оронд цусаар дүүрг. Хишин чи Макбетийн мис дүрсэн шархан олж харахааргүй болтол бас тэнгэр боль химээ самууруулж чадхааргүй болтол бүгийн бүрийн хийгээ тамийн утаагаар халахал. Ламис болоод кавдорын таан болсон чи хэдийн үлсээ бүтээвэл зуу дахин агуу болно. Чиний зэгтэл намайг энэ цагаас ирээдүйд нэгэн шилжүүлээд байна. Миний хамаг бодол тэнд байна. Венцлүгч Изо Хаус, Герман Чанар.